зүгээр ярих бус итгэлтэйгээр тухагла. Хүн өөрийнхөө бодит байдлыг хэрхэн бүтээх вэ гэдгийг хэлээ. Бид өөрийнхөө тухай, бусдын тухай, амьдралын тухай шүүж, тунгааж, өөртөө ярихтаа сулбар хэлбрээр ярьдаг. Үнэгэ болох хэрэгтэй. Бид юу хийх, ямар хүн болох тухай яриан дээрээ хамгийн ихний алдаагаа гаргадаг. Ёстой, хичээх, гихмит үгнүүдийг яриад ч хэрэггүй. Тухайн үйл явдал хизээ болохыг бид далд ухамсартаа тогтоодогч тэр нь одоо цагдаар байдаггүй юм. Шинэ оны ихэр маш олон хүн дараа жилдээ ямар ямар зорилгод хүрэхэд тодорхойлдог. Гэхдээ ихэнх нь түүндээ хүрдэггүй. Түүний нэг шалтгаан нь тэд зорилгоудаа ямар үгээр тодорхойлж бичсэнтэй холбоотой. Өөрөөр хэлбэл дандаа ирээдүйн цаг дээр бичигддэг. Яг одоо биш, дараа. Би ийм юм дахиж хийхгүй, би үүнийг хийнэ гэх мэт зорилго тавих ихэндээ сайхан сонсогддог нь үнэн. Гэвч яг цаг нь тулаад ирэхээр хаашаа ч юм нисэн оддөг байна. Тэгээ та нөгөөл том хар нүхэндээ яах учраа олохгүй үлдэнэ. Ингээд дотоод дуу хоолой ч таныг зовоож эхлэндээ. Турна гэж өөртөө амласан ч пицца идэх дуршил нь төрөөд байвал яах вэ? Мөнгө хөрөмтлүүлэхээр шийдсэн ч хамгийн дуртай хүрэмч нь гинэт хямдарвал яах вэ? Шийдвэр гаргахын өмнө төрж байсан тэр бүх сэтгэл хөдлөл ор мөргүй арилж, хуучин бодлууд дотор ч оволцоод ирэхэд та яах ёстой вэ? Та оронд нь юу хийх вэ? Өөртөө тунхаглан ярих гэдэг нь яг одоо энэ мөчид байгаа газартаа хамаатуулан итгэлтэйгээр тунхаглахыг хэлнэ. Би хийх болно, би өөрчлөх болно гэсэн сул өнгөйсээр бус, би хийдэг, би өөрчлөгцөн гэх мэтчлэн эрх мэдэлтэйгээр тунхаглах хэрэгтэй. Яг одоодоо тунхаглах өнгө аясаар ярих нь би физиолог болон сэтгэл зүйн хувьд хүчтэй нөлөөтөөс гадна яг тухайн мөчид маш их нөлөө үзүүлдэг. Би тайван байна гэж хэлэх нь би тайвширна гэж хэлэхээс асар их ялгаатай. Эхнийх нь яг тухайн мөчид хамаатай бол удаах мэдрэгдэл нь хизээ нэгэн цагт болох юмний ердийн тодорхойлолт гэлтэй. Тиймээс өдөр тутмын амьдралдаа тунхаглан ярьж, ердийн нэг хэвийн өнгө аясаар ярьж эхэлбэл өөрийгөө хязгаарлаж эхлээрээ. За, өнөөдрийн зүгээр ярих бус итгэлтэйгээр тунхаглах гэдэг сэдв маань энд хүрээд өндөрлөө. Дараагийн дугаарын подкастаар иргэн уулзтлаа. Түр баяртай.